За сайн байна уу бүгдэн энэ өдөр мэндийг хүргэе. За өмнөх хичээлээр бид нэ компонент болон props гэдэг хоёр зүйлийг үзсэн байна. За өнөөдрийн хичээлээр state болон event handle гэдэг хичээл үзнэ. За event-ийг бол JavaScript үзэж байгаа мэддэг хүмүүс бүгдээрээ мэддэг гэж найдаж байна. Жишээ нь element дээр би ямар нэгэн байдлаар дарах үед за эсвэл ямар нэгэн элемент дээр би фокус очих үед за ямар нэгэн элемент дээр товчлуур дарагдах үед keyboard-ны товчлуур дарагдах үед гих мэт янз янз event-үүд үүдэх тийм ээ. За ямар нэгэн файл уншиж дуусгах гих мэт. За энэ бүх event-үүд дээр бид click ямар нэгэн event handle хийдэг. Event-ийг би ямар нэгэн байдлаар team event тохиолдвол ийм зүйл хийнэ гэсэн логик оруулж өгч болдог байна. За энэ бол бүгдээрээ мэддэг гэж үзэж байгаа. За би өмнөх хичээл дээр хийсэн сайта эхлүүлчихье. За нэг юм хийсэн тийм ээ. Маш муухай харагддаг гэсэн. Ер нь бол бид React.js ашиглаад хийж байгаа ихний сайт маань гэсэн. За би энд margin bottom өгч доороосо том бичлэг margin. За их юм бол жоохон зайтай арай дээр харагдсан. За улаан өнгө бүрээр л муухай харагдчихэ. Хэрэгтүүлээ. Инхэрт өнгөч. За 50 50 250. За их муухан гол. 50 50 50 саралт өнгөч тийм үү? За саралт өнгө өнгөтлөө. Color-ыг нь болохоор white болох. А заавчлаа. Сайн принцип. Яа. Ийм байх юм бол арай дээр хэрэгчин тийм үү? За энэ state-үүд дээр би нэг товчлуур гаргаад ирж болно. Component дээр нэг товчлуур гаргаад ирж болно. Жишээ нь би энэ дээр нэг батн гаргаж ирээд дарах юм бол би параграфыг харуулдаг. Alert хийдэг. Alert paragraph. За ийм товчлуур гаргаад ирж болно тийм ээ. Дарангууд параграф гарч ирсэн товчлуур. За бид шууд батнтаа on click өгч болж байгаа. Зүгээр JavaScript-ээр л ингэж өгдөг on click гэдэг. За тэгэнгүүтлээ бид нэр script tag string-ийн cache-ийн дотор бид нар шууд JavaScript-ийн code бичдэг тийм үү. За тэгвэл одоо бид нар тэгэхгүй on click маань camel case-ээр байна. On click гэдэг. За би энэ рүү болохоор JavaScript дамжуулж өгнө. JavaScript хэлбэрээр функц дамжуулж өг. За тэр функц маань on click дээр хадгалагдаад дараа чарна тэр click гэдэг event маань тохиолдох үед чинь гарч ирнэ гэсэн. За би энэ рүү anonymous function arrow function тийм үү? Arrow syntax-аар бичгдсэн anonymous function дэмжүүлээд өгчий. Alert хийн. Юу alert хийх вэ гэхээр props-ийн paragraph-ыг alert хийнэ. Яа, дарлаа. Paragraph alert хийчих тийм ээ. За энэ доор өөр paragraph та байгаа. Дарлаа. Яг энэ paragraph alert. За гих метр бид нар event handle хийж болно аа. За би өөр дахиад нэг button. За event handle бол ерөөсөө ингэ болоо. On click-ийг camel case-ээр бичил. За заавал on click байх албагүй тийм ээ. On focus гэж болно жишээ. On focus. On blur гэж болно. Гих мэт энэ зэн зэрнүүд гэж болно. Тэр бүгдээрээ хүссэн event дээр ер нь бол ингээд event handler ашиглаж болно гэсэн. За би энэ хийсэн бүх зүйлсээ болиулаад оронд нь би маш энгийн counter буюу за надад нэг юм тоо харагддаг гэж. За надад count гэдэг нэртэй хувьсгч байдаг. Count буюу тоо тоолдог хувьсгч. Эндээ тэг байдаг. За надад энэ div дотор count гэдэг нэртэй хувьсгч маань харагдчихдаг. За энэ нэг p tag дотор ч p tag дотор count гэдэг хувьсгч маань харагдчихдаг. За нэг button байдаг. Энэ яадаг вэ гэхээр ink count буюу count-ийг increment хийдэг. За энд болохоор alert count гэдэг юм. За alert count байхгүй ч ink count гэдэг нэртэй ийм button байдаг гэж. Дарангууд count маань increment хийх гэхдээ за тэгвэл хэвлээ маш энгийнээр дарагдах үед нь функц дамжуулж өгөөд энэ функцийн яах юм бэ гэхээр count-ыг нэмэгдүүлдэг функц. Ангичхан үүнийг ажиллах хэвээр дарлаа. За count маань нэмэгдэхгүй байгааг анзаарч байгаа хэрэг тийм ээ. За count маань нэмэгдэхгүй байгаа шалтгаан нь юу вэ гэхээр мэдээж ер нь бол энэ element гэдэг зүйл маань аль хэдийн render хийгдсэн байгаа. Энд render хийгдсэн element маань render хийгдэхдээ яасан бэхээр count-ийн оронд энд ямар нэгэн
хувьсгчийн референс буюу хаягийг авч явах ч сэргээрээ зүгээр хувьсгч утгыг буюу тэг гэдэг утгыг л авах юм. Өөрөөр хэлбэл би энэ тэг гэдэг утгыг одоо өөрчилж чадахгүй гэсэн үг. Би энэ хувьсгчийг бол өөрчилж байгаа. За хувьсгчийг өөрчлөд байгаа юу гэдгээ бүгдээрээ харж байна. Хувьсгчийг alert хийдэг нэг батн хувьсгч. Alert count. Alert count яах вэ гэхээр count-ыг alert хийнэ. Ангид үрдүнг гарла. Alert хийлээ тэг байгаа. Ink count дээр 2 3 удаа дарла. Alert хийлээ 3 болсон байна. За count маань нэмэгдээд байгаа боловч энэ нь нэмэгдэхгүй байна. Яагаад вэ гэдэг хэдүүлээ сая тайлбарлалаа тийм ээ. Яагаад гэвэл энэ count маань тэг гэдэг утгыг тэг гэдэг утга count-ийн утга буюу тэг гэдэг утга тухайн үеийнхаа тэр утга нь p рүү ороод тэгээд ингээд element маань дамжуулагдаад явчихсан байна. За бид нэр JavaScript дээр хэрвээ энэ дотор байгаа утгыг жишээ нь өөрчлөлмөр болвол шууд би энэ хувьсгч утгыг өөрчлөхгүй яадаг вэ гэхээр p-г барьж аваад p element-ийг би барьж авч болдог тийм ээ. Comment get element by id гэдэг ч юм уу. Per selector гэдэг ч юм уу. Element-ээр би p element-ийг барьж аваад p element-ийн inner system-ийг өөрчилдөг. Inner text-ийг, text content-ийг ч юм уу өөрчилдөг байгаа. За энэ арга маань бол imperative programming-ийн арга. Би weave дээр харагдаж байгаа ямар нэгэн element-ийг барьж авлаа. Өөрчлөөд доторх element-ийг нь өөрчлөөд тэгээд үр дүнгээ харж байгаа гэсэн үг. За энэ аргыг бол бид нэг одоос юу ашиглахгүй. Бид дандаа declarative programming-ийн арга ашиглана. React-ийн. За тэр мэнь яах вэ гэхээр би энэ count гэдэг хувьсгчийг өөрчлөх юм бол count гэдэг хувьсгч маань өөрчлөх төл юм бол би энэ element-ийг би дахиж гаргаж ирдэг тийм зүйл бичиж болно гэсэн. За тэр зүйл маань тэлэр state ашигласны үр дүнд хэрэгжиж байгаа. За мөн би яах ёстой вэ гэхээр функц ашиглах ёстой. Өөрөөр хэлбэл би заавалчгүй компонент үүсгэх ёстой байгаа. За жишээ нь би counter гэдэг компонент үүсгэх. За counter гэдэг функц маань яах вэ гэхээр яг энэ зүйлийг буцаана надруу. Энийг return-ийн. За ингээд ер нь бол хэл зүйл нь болж байгаа. А counter маань ямар ч ялгаагүй за би энэний оронд би counter-ыг за би шууд энэ чи render дээр counter-а тавиад өгч. Өөрөөр хэлбэл би шууд counter-ыг render хийнэ гэсэн. Энэ хэрэггүй тийм ээ. За counter маань ийм байсан ч гэсэн ер нь бол ямар ч ялгаагүй increment нь болохгүй ялгаагүй байгаа. Энэ дээр харин би юу хийж болох вэ гэхээр за би энэ дээр юу гэдэг каунтаа нэмэгдүүлнэ гэж бичээд өгчихье. Бас ямар ч ялгаагүй энэ дээр ажиллаж байгаа боловч үр дүн маань харагдахгүй. За би энэний оронд яаж болдог вэ гэхээр энэ каунтыг энэ компонентийн state юм шүү гэж зардаад өгч болж байгаа. State маань төлөв гэдэг үг аа тийм үү? Өөрөөр хэлбэл энэ каунт маань энэ state-ийн төлөв гэсэн үг. За би каунтыг state гэж зарлж өгөх юм тулд React-аас use state гэдэг method-ыг ашигладаг байгаа. Өөрөөр хэлбэл би React-ийн useState гэдэг энэ method-ыг функцийг ашиглаад за одоо эндээс надад юу хурж ирэх вэ гэхээр эндээс надад хүснэгт хурж ирнэ. За эндээс ирж байгаа зүйлийг хэдүүлээ. Console log хийгээд үзье. За ерөөсөө хэдүүлээ count is not find. За хэдүүлээ ерөөсөө ямар нэгэн зүйлийг ойлгохын тулд заавалчгүй эхлээд юу ирж байгаа юм бэ гэдгийг нь ойлгох хэрэгтэй. Ямар нэгэн функцийг ойлгохын тулд use statement ер нь бол state үүсгэж өгдөг байгаа бид нарт. React state буюу компонентээр ашиглаж болохоор state үүсгэж өгнө. За энэ болохоор state нь default-оор undefined байгаа. Тон. За би энэ state руугаа ямар нэг юм дамжуулж өгж болно. Жишээ нь тгийн тоо дамжуулчихвэл энэ default-ийн undefined-ыг би миний дамжуулж гэсэн утгаар оноочдөг байна. Өөрөөр хэлбэл хамгийн ихний утгаар оноож өгч ирэх гэсэн state-тэй. За state маань ерөөсөө тийм толгой өргмөр зүйл биш. Функц юм буюу компонентийн state маань ерөөсөө зүгээр ямар нэгэн утга байгаа. Жишээ нь count гэдэг утга болж байна. За эхний утга нь юусэн count. Count-ийн утга буюу одоо тэг миний нөө statement байт юм байна. Дараагийн утга нь юу юм бэ гэхээр state-ийг өөрчилж өгдөг функц байгаа. За энэ функц маань нэлээд онцгой функц. За бүгдээрээ энэ функцыг яаж ашиглах уу, яаж энэ функцээ ашиг гаргах вэ гэдэг талаар өнөөдрийн хичээлээр маш сайн үзнэ. За юу ч гэсэн хоёр юм ирдэг юм байна. Хүснэгт ирдэг юм байна тийм үү? За тэгвэл би
үснэгтийг redistracting гэдэг аргаар яаж болдог вэ гэхээр шууд хоёр утгыг ингээд авчиж болж байгаа. За би эхний утгыг нь count гэж нэрлээд дараагийн утгыг нь set count гэж нэрлэе. За яагаад const гэж байгаа вэ гэхээр хоёр шалтгаантай. Яагаад гэвэл би set count-ыг өөрчлөлмөрг байгаа энэ мань функц учраас. Count-ыгс өөрчлөлмөрг байгаа. Яагаад гэвэл энэ state учраас. За бүгдээрээ толгойдоо ягштай суулгаж авах нэг юм байдаг нь юу вэ гэхээр state-ийг шууд өөрчилж болохгүй гэдэг юм зүйл байгаа. Өөрөөр хэлбэл do not directly change state. Шууд өөрчлөхгүй гэсэн state-ийг. За яагаад гэдгийг нь одоохон хэлүүлээ үзье. За жишээ нь би энэ state-ийг шууд ингэ өөрчлөх гэж оролдлоо энэ дээр. За дарангууд алдаа гарна мэтэж assignment to constant variable гэдэг алдаа гарч байгаа. Энэ маань lit байсан ч гэсэн ер нь бол өөрчилж болохгүй. За өөрчлөлөө ингэж ажиллаж байгаа ч гэсэн үр дүн маань харагдахгүй байгаа. А харин set count гэдэг болохоор each head-тэй функц. За би энэ дээр set count-ыг би ингэ set count руу би set count гэдэг функц руу count-ийн утган дээр нёгийг нэмсэн утгыг дамжуулж өгье. Гэчих юм бол төлөнгийн маань үр дүнд харагдаад байгаа. За яаж харагдаад байгаа вэ гэхээр за энэ count маань бол одоохондоо tick байгаа тийм үү. За би on click-д дарангуй set count гэдэг функц руу би account-ийн tick дээр нёгийг нэмээд нёгийг дамжуулж өгч байгаа гэсэн үг. Set count руу би нёгийг дамжуулж өгвөл энэ функц маань хамгийн ихний хийдэг зүйл нь юу вэ гэхээр count-ийг өөрчилж байгаа. Энд байгаа утгаар count-ийн утгыг өөрчилж байгаа. Өөрөөр хэлбэл count-ийн нэмэх нь нёгийг count руу оруулах юм бол count маань нэг болгоод өөрчинө. За дахиад нэг хийдэг юм нь юу вэ гэхээр энэ функцийг дахин ачааллуулдаг байна. Энэ функц дахиж ачааллаад count маань өөрчлөгдсөн хэлбэртээ дахиж ачааллаад энд p дээр одоо count-ийн утга буюу 1 гэдэг утга гарагдана гэсэн үг. Дахиад би ink count гэдэг нэртэй энэ товчлуурыг дарахлаар энэ текстэд товчлуурыг дарахлаар дахиад set count дээр одоо count утга маань 1 байгаа тийм ээ. Set count дээр count-ийн нэмэх нь 1 буюу 2-ыг дамжуулж өгөөд за set count маань хамгийн ихэнд count-ийг өөрчлөөд 3 болгож 2 болгож өөрчлөөд тэгээд каунтрийг дахин ачааллуулдаг. Каунтер маань дахиж ачааллуул дахиад юм ихтэй өрнөн тийм ээ. Дахиад юм дэвэртэй өрнөн. Энэ div маань юу байх вэ гэхээр энэ p tag tag дээр маань нөгөө каунт утга маань харагддаг тийм div байна. Каунт утга маань одоо 2 болсон. Энэ p-ийн дотор 2 гэдэг утга харагдана гэсэн үг. Иймэрхүү байдлаар state маань маш хэрэгтэй байгаа. Өөрөөр хэлбэл би state-ийг ашиглаж ижил дэлгэсэн дээрээ шууд үр дүнгээ харах нь. Thanks нэрэ маш олон давуу талтай. Би жишээ нь энэ p tag-ыг declarative imperative маягаар би энэ p tag-ыг document-асаа барьж аваад query selector ч юм уу янз бүрийн method ашиглаж барьж аваад дараа нь доторх энэ нэр HTML-ийг өөрчилдөг ч юм уу. Тиймэрхүү зүйл би manual-аар ерөөсөө хийж өгөхгүй л гэсэн үг. За иймэрхүү байдлаар static-ийг бид нэр ашигладаг байна. За одоо хэдүүлээ counter гэдэг функц буюу counter гэдэг энэ аюу ашиглаха болоод counter гэдэг нь одоо функц state-ийг component-ийг ашиглаха болоод бүгдээрээ дахиад нэг element ашиглаж байна. Element-ийн нэртэй хувьсгч ашиглаж. За element-ийн нэртэй хувьсгчд юу байх вэ гэхээр article гэдэг tag маш олон байна. Tag биш article гэдэг за article гэдэг нь чинь компонент тийм ээ. Компонент маш олон байна гэж. За 3 байна. Би элементийг render хийнэ. За энэ article-а би article маань болохоор props-оор юу авдаг вэ гэхээр title болон paragraph гэдэг хоёр юм авдаг тийм ээ. За энэ руу би title title-ыг paragraph-ыг paragraph-ыг. За энэнийг болохоор 2 болгоод энэнийг болохоор 3 болгох. За ингээд үр дүнгээ харах юм бол 3 тайтлтай болчих тийм ээ. За энэ 3 тайтл параграфтаар би нэг товчлуур үүсгэж. За энэ товчлуур яадаг вэ гэхээр тоогл параграф гэдэг товчлуур. Параграфыг өөрчлөн гэсэн үг. За алга болгож буцааж гаргаж ирнэ гэсэн үг. Тоогл хийнэ гэсэн үг. За дарангууд алга болно, буцаад дарангууд гарч ирнэ гэсэн үг. Ер нь бол. За энэ дээр маш энгийн лог гаргаад би яаж болох вэ гэхээр за мэдээж би imperative маягаар энэ p-г барьж аваад display element-ийг нь өөрчлөөд байж display
property-г нь style-ийн display property-г өөрчлөөд ээж болно. За аль эсвэл би энэ дээр style өчөж болно шүү. Таны style нь юу байх юм бэ гэхээр display нь display байна гэж. Display value байна гэдэг. Display value гэдэг нь юу байх юм бэ гэхээр display value нь болохоор none байна. Эсвэл block байна. Тийм хоёр нөхцөлтэй байна. За display value нь юунаас шалтгаалж none юм уу block байх вэ гэхээр за эхэндээ зүгээр none байна гэж. Заашлаараа block байна гэж. За тэгээд би энэ дээр болохоор яг энэ функц дээр болохоор яг гэхээр хэрвээ display value нь none байвал display value-г би block болгоно. Эсвэл oops display value-г none болгоно гэдэг. Иймэрхүү нөхцөл би тавиад өгч болно. Өөрөөр хэлбэл display value нь none байвал block болгоно, block байвал none болгоно. Эргээрээ байвал none болгоно. Ойлгомжтой тийм. За энэ тэгтээ харамсалтай нь ажиллахгүй. За ууг нь бол display value нь өөрчлөгдөж байгаа. Өөрөөр хэлбэл энэ хувьсгч утга бол өөрчлөгдөж байгаа. Гэхдээ энд display гээд орж ирсэн энэ утга бол өөрчлөгдөж Энэ бол хувьсгч биш, энэ бол зүгээр хувьсгч утга байгаа. Тэрхүүхэн үедээ ашиглагдсан утга гэсэн үг. Тэгэхээр хэд вэ яаж өгөх вэ гэхээр display value-г state болгож өгөх хэрэгтэй тийм ээ. За React-ийн би use state-ийг ашиглана. React-ийн use state гэдэг method-ийг ашиглана. Энэ аргыг ашиглаад хамгийн ихний утга нь block байна гэж. Энийг ашиглаад би хүснэгт аван тийм үү. Энэ хүснэгтийн ихний утгыг би display value гэдэг хувьсгчтэй Дараагийн утгыг нь set display value гэдэг хувьсгчтэй нэ гэдэг чинь. За энэ set display value гэдэг маань өөр байсан, өөр нэртэй байсан ч бол. Заавалчгүй value энэ state-ийн нэрний урд set гэж авах юм шаардлагагүй. А гэхдээ яг хэвэл тэгээд авчих. Харин ойлгомжтой болох уднаас. За display value-г би ашиглаж байгаа тийм ээ. Ашиглаж байгаа. Гэхдээ би display value-г нөө set хийхдээ арай өөрөөр хийгээд байна. За би энэ set display value block. За энд болохоор set display value none гэж. За ингэчих юм бол зарлаа алга болตก юм зүйл хийж болно. За энийг би яах гэж харуулсан бэ гэхээр бид нэр хизээ state ашиглах вэ гэдгээ маш сайн мэддэг байх хэрэгтэй. За жишээ нь бид нэр ингэ алга болох үү тийм ээ. За энэ алга болгох гаргаж ирэх энэ төр өнгө өөрчлөлт янз бүрийн юмнууд ямар нэгэн юмыг л би real time-аар програмаар ажиллаж байгаа явцад өөрчлөгдөж байгаа бол state-ийг ашигладаг юм байна гэдээ ойлгож байна. Бараг болж байгаа. За ингээ өнөөдрийн хичээл энэ хүрээд дуслаа. Дараагийн хичээлээр уулзлаа баяртай.